формаа үргэлж ирсээрээ бид зочны ярилцлагын цагаа яг одоо корпорейт чатд буудлаа за тэр дундаа концертын их танхимаас та бүхэндээ хүрэх гэж байна. За тийм үзэгч та бүхэн бас нэг сайхалтай мөчүүдтэй хамт байгаа. За энэ гайхалтай мөчийн бас гэрч болж байгаа одоо өнөө өглөөдлөөр хамт олон төлө их баяртай байна. За тэгээд яг одоо өнөө өглөөдлөөр хүндтэй зочин ярилцсан зочноо танилцуулъя. За бид корпорейт зочид буудлуудын үүсгэн байгуулагч Ган Болттой ярилцахад бэлэн болоод байна. Өглөөний минь сайхан амарсан та. Сайн байна уу өглөөний минь. За урилга улаасан маш их баярлалаа. За юун төрөнд маш гайхалтай концертын их танхимтай болсон баяр үргэмээр байна. Аа баярлалаа. За баярлалаа. Тэгээ ер нь бол энэ концертын их танхим анх байгуулах болсон санаа хизээнийс эхэлсэн дээ. Магадгүй таны хобби юу? Урлагийн салбар гэх мэтчлэн. Танилаар бидэнд. Аа соёл урлагийн салбарт нэг тийм ойрхон хүн биш л дээ угаасаа. Аа зөвөр энэ төсөл маань бол 2010 онд эхэлсэн. 2010 оноос одоо явсаар байгаа л өнөөдөр нэг 5 жилийн хугацаанд ерөнхийдөө дуусч байна. Мэдхгүй октоо бас тийм бас төдийлөн бас түгээмэл болчаагүй зах зээл болохоор бас маш их хөндрлүүд байсан. Бас нэг гадны мэрэгчлэтнүүд мэрэгжлийн баг нарын туслалцаатайгаар ямар ч хэсэг нэг дуусч байна. Ер нь яг энэ концертын танхимын хувьд бусад манай Монголд үйл ажиллагаа явуулж байгаа концертын танхимуудаас онцлог нь юу юм болоо, давуу тал нь юу юм болоо? Магадгүй яг одоо бидний энэ сууж байгаа тайзан доороос гарч ирж байгаа энэ лифтний энэ хэсэг үү? Тэ? Олон зүйлүүд байгаа хаа. Мэдээс хэрэг техникийн шаардлага бол одоо бүр хязгааргүй дэлхийн тэр том том заалнууд одоо концертны танхимууд бол мэдээж бас бид нэр өөрсдийнхээ бас болон болцоондо тулгуурлаад аль болох хамгийн сүүлийн үеийн шинэлэг юм хийх гэдэл одоо хичээсэн сүтгсэн зүгээр хөгжим гэрэлтүүлэг дэлгэцүүдийн хувьд бол одоо энэ Германы хамтрагч нар нийлж одоо маш сайн мэрэгжлийн баг удирдах өөртөө яг угсралт нийлүүлэлтээ хийгээд хийгдсэн байгаа. Тэр одоо мэдээж хэрэг наад захын болох бүх шаардлагатай юмнуудыг бол бид нэр аллахаар хийхийг хичээсэн. А ерөнхийдөө ийм төсөл та бүхэн мэдэх байх юм. Дэлхийн улс орнууд иймэрхүү хэмжээний ийм олон нийтэд чиглэсэн нийгмийн хөгжил чиглэсэн иймэрхүү төслүүд бол улсын ч юм уу тухайн хотын ч юм уу дэмжлэг туслалцаа хөнгөлтөө хөрөнгө оруулалт нэр чиглэлээ тэгж хийгддэг. А бид нэр яг одоохондоо төдийлөм тийм болон болцоо эдийн засгийн хувьд гэсэн харахан байхгүй учраас нэг өөрсдийн нэг бизнес юм болон болцоо богино хугацаа зээл өөр бизнес ингэх одоо янз бүрийн нэг юм өөр юм монголчлах аргаар нэг арекс нэг юм бизнесийнхаа хөрөнгө оруулалтыг шийдсэн л тийм. Гэхдээ ямар ч юм та хэд юм аа далидын ардаа бараг гарчиж за миний хувьд бол анх орч ирсэн цагаас эхлээд үнэхээр гайхалтай сэтгэлтэй байна. За маш одоо сэтгэл хангалуун байна. Ер нь энэ хэсэг хичнээн бүрэлдэхүүнээс бүрдэж байгаа болоо тайцны хэсэг ч гэдэг юм уу манай уран бүтээлчдийн хэсэг ч гэдэг юм уу. За ер нь бол яг энэ концертны их танхим гэж байгаа маань өөрөө цогцоороо яг энэ ажиллаж байгаа баг бүрэлдэхүүн техникийн үзүүлбэрийн үйлчлэгээнийгээд олон нийтдээ нэг ойролцоогоор 400 орчим ажлын байр шинээр нэмэгдэхээр тийм төсөөлөл бий болж байгаа. Эхнээсээ ингээд бид нар бас хүмүүс боловсруучнуудынхаа одоо цуглуулаад явж байна. Зөв зөв. Бид хоёрын яг одоо байгаа хэсэг маань дээшилж байна. За энэ ойролцоогоор ер нь кичнээ доошоо метр байна вэ? Энэ лифт өөрөө доошоо нэг 5 метр ярата дууж байгаа. Дээшгээ бол тайзны өндөр бол нэг 15 орчим метр байгаа. Хурдны хувьд бол тодорхой хэмжээгээр тааруулдаг байна. Тийм, яг даацын хувьд бол 1000 тонн байгаа. 1000 тонн гэж үзэж байна. За, тэгэхээр яг энэ гайхалтай концертын их танхим бас тун удахгүй бас нэг нээлттэйхэн үйл ажиллагаа хийх гэж байгаа. Тэгээ бас Орсын нэрт төгөлдөр хуурч Элмар Газанов бас та бүхний урилгаар ирж байгаа гэсэн. Энэ талаараа та бидэнд богинохон мэдээлэл өгөхгүй юу? Тийм, энэ концертны танхимынхаа бас чаврыг үргэж бас нэг шинэлэг театрт бас нэг арай бас нэг хүмүүст таалагдах сайн сайхан юм хийх төлөвлөх үүднээс манай залуучуудын энэ зохион байгуулалтын багийн энэ кавай төгөлдөр уурын төлөөлөгч та энэ Батөлцгийг залуутай хамтарсан багийнх нь одоо энэ Илмар Газановыг үрж авчирч байгаа 10 сарын 30-нд ийм одоо бүрэн хэмжээний том тоглолт хийх гэдэг төлөвлөгдөж байгаа. Манай сонгодог урлагийг сонирхогчдод шимтэн үзэгчдийн хувьд
гахалтай тоглолт энэ орой болох болоо гэж бодож байна. Энд дан ганц сонгодгоос илүүтэй өөр маш олон төрлийн тоглолтууд зохион байгуулах боломжтой юу? Тийм, ер нь бол энэ залын маань анхны маань концепт болохоор бид нар ерөнхийдөө олон улсын бүхэл төрлийн дотоодын хурлууд, концерт, тэгэл одоо сонгодог урлаг бүхэл төрлөөр юм олон төрөлд үйл ажиллагаа явуулах тийм зорилгоор барьж байгуулсан байгаа. Энд одоо сүүлд бас нэмэгдээд кинотеатр хүртэл ингэсэн байгаа. Өх. Гайхалтай юм аа. Одоо яг энэ хэсэгт бид кино үзэх нэ. Тий, одоо энэ кинотеатрын маань тусдаа бас нэг юм нэг хөдөлгөöntэй юм дилэгц одоо бас ирж байна. Аха. Тий, яг тэгээд тийм бас мэдээч хэрэг кинотеатр маань өөрөө юм тодорхой хэмжээний цөөхөн цөөхөн олон заалуудаас бүтдэг. Энэ өөрөө их олон 1200 төгрөгийн судалтай ийм заал авах. Тэр хэмжээгээрээ бас дэлгэцний хэмжээнд бол Монголд байхгүй хамгийн том дэлгэцтэй кинотеатр болж байгаа юм билээ. Техник технологи, за аж боловсон хүчин гэх мэт чинь бүхэл зүйлсүүдийн хувьд бол нэлээд дэлхийн стандарт чанарын дагуу байгаа болов уу гэж бодогдож байна. Хоёр нь бол харагдаж байна. Тийм. Гэхдээ яг ийм салбар дээр манай төдийлөө яг мэрэгчлэр нь төгсцэн ч юм уу тийм их олон боловсон хүчин байдгүй. За. Ихэвчлэн дандаа хоббигоор ийм салбарыг одоо бас оролцоо явж байгаа залуучууд бас илүү их байдаг. А зөвхөн төслийн хувьд бол энэ манай яг техникийн Германы багийнхан бол Монголын залуучуудыг сургаж байгаа. А тэгээ бас орчин үеийн одоо орчин үеийн олон улсын стандарт хангасан ийм тоног төхөөрөмжн дээр ажилладаг, эднэрийг удирддаг ийм багийг бүрдүүлж бэлтгэж өгч байгаа. Амболт захирал таны хувьд бол зочид буудлын салбар болоод өшөө бас бас өөр одоо салбаруудад амжилттай үндэсний баялагыг бүтээж байгаа хүний нэг ээ гэж бид монголчууд бол дүгнэв. Энэ концертын их танхимыг та яагаад бий болох болов? 5 жилийн өмнө энэ төслөөр анхыгаа санаачлах болсон бэ? Ажил хэргийн журмаар ч гэсэн бас гадаад улс орнуудад явж хахад хурал олон улсын арга хэмжээнүүд болж байгаа заал танхимууд ямар гоё шаардлах стандарт хангасан техник технологийн хувьд ундаг сайн байдаг үлээ. А нөгөө талаас бас үзүр үйлчлэгээний тэр салбар дээрээ ч гэсэн одоо шоу, концерт гэх юм уу энэ бүх юм дээрээ ч гэсэн бас нэг манад нэг төдийл нэг хөгжөөг үлдгэдсэн салбар юм болов уу гэж надад анзаарчихсан л та. Хэрэмнэгтээ бас нэг тийм урлагийн хөгжилд хувь нэмэр оруулах гэхээсээ илүү бас нийгмийн хөгжилд ч гэсэн бас их хов нэмэр оруулах юмсан гэсэн тийм л сэтгэлгээ байгуулсан л та. Мэдээж хэрэг тэр залуучууд маань ч гэсэн энэ урлагийн салбарыг төлөөлж байгаа залуучууд маань ч гэсэн бас жоохон чанаржаасаа өндөр хэмжүүртэй болоосаа өндөр үзэгчт маань ч гэсэн өндөр цэнзүүртэй болоосаа гэдэг ийм л бас бодол бол дотор байдаг. Эргээд ингээд харахад үндэсний баялагтай болоход тань хамгийн их түлхэц өгч ирсэн урмын үг хайрлж ирсэн. Тэгэх тэр цаг үеч ер нь нэг тод үлдсэн тийм зүйл танд мэдэж байгаа хаа. Түлхэц осон зүйл гэдэг юм уу эсвэл тэр зүйлээсээ бидэнд таавалцсан. Тийм мэдээж хэрэг өөрийн энэ цан характер
ертөнцийг үзэх үзэл бодлын төлөвшөл чинь дандаа цаг хугацааны процесс дээ. Хөгжиж баяжигдч л явдаг бах тийм ээ. Гэхдээ үндсэн суурь хүмүүжил одоо зүг чигээ харах одоо амьдралын утга учирыг өөрийнхөө одоо яг бааз суурь гэж хэлэх юм бол мэдээж хэрэг. Би өвөөдөр өссөн хөлт. Өвөөмийн хөлт. Би 27 жил өвөтэй хамт амьдарсан. 27 намайг 27 настай хавт өвөө маань бурхан болсон. Хоорсон цагаас хойш өвөтэй байсан. Хан цагаас хойш өвөөгийнхээ өвөөмийн хөлт байсан. Өвөө маань өөрхий бас хүнд хэцүү бас л тэр цаг үед техник хөгжөөгүй, зам хөгжөөгүй тэр харилцаа холбоод дийлэн сайн биш байсан одоо. Тэгж 50 60 70 80 онуудад манай өвчт тэврийн жолооч байсан. Энэ тэврийн жолооны жолооч энэ түүхийг мэддэг болсод бол ерөнхийдөө таних байх. Одоо бол шинэ үеийнхэн баг мэдэхгүй байх л та. Цистон 50 гэж одоо модон кабинтэй автомашина тэврийн одоо ачааны машинаар 800 мянган км. Цистон 30 гэж машинаар 100 км замгүй газраар та ингэж туулж явж ингэж гайхамшигыг бий болгож ингэж одоо бас гэр орон үр хүүхдээ тухайн үеийн систем социализм гэдэг нь улс орондоо одоо гавьяага байгуулад бусдаа үлгэрлэн дүүр арилгаад тэ улс орныхаа тухайн үеийнхэн тэр эдийн засаг нийгмийн амьдрал маш том хөв нэмрээ оруулж авчихсан бас их гавьяатай үнэлтэй. Алтар нэр нь хин гэж юм бэ? Цэлхэжимийн самбуу гэж Арангай аймгийн хариат юм байдгийн. Арангай булган сумын хариат. Таны өрөөнд бараг л тантай баян хамт байдаг. Манай өвгийн одон медалууд тийм ээ. Хөдөлмөрийн Баатар Өвсгөл тэмцлийн Ахмад Сэтгэлтэн гурван сухаар. Сайн энерги нь танд хүлээж байгаа. Аа энэ ч бас миний харж нүдээ баясгаж баян бас тэр хүний бас нэг ойрхон мэдэрч идэг зөвлгөө сургаал тэр бүх юм л байнга л мэдрэгдэж ах хэвэл шүү дээ тийм. Өвөгийнхөө тухай бодохоор таны нүдэнд өөр ихгүй нэмсэглэл тодорхойтой байхад. Тийм байх шүү дээ. Миний хувьд бурхан шүү дээ. Тийм байх. Тэгэхээр бид үзэгчдээ бас амралтын өдрөөр яг энэ ярилцлага өргөж байгаа. Тэгэхээр ер нь үндэсний хэмжээний томоохон компани захирлууд ер нь амралтын өдрөөр юу хийдэг боллоо гэсэн бодол ирээдүйн дод нэлээх байдаг болоо гэж бодож байна. Таны хувьд таны амралтын өдөр ер нь яаж өрнөдөг бол эсвэл энэ их хөдөлмөрч хүнд амралтын өдөр гэж байдаггүй болоо. Аа за энэ хүн болгоны өөрийнх нь бас л нэг сонирхол янз янз л байдаг байх л та. Надад яг тийм тодорхой хоббигээ хэлэхэд их хэцүү л дээ. Одоо юу гэдэг нь сакс гэдэг юм уу? Гольф гэдэг юм уу, загасчлал ан одоо яг үнэндээ аль нь хийж үзээгүй. Огт сонирхож байгаагүй юм. Одоо үнэндээ сонирхож байгаагүй. Тэгээд нэг сонирхох тийм айхтар сонирхъя гэж нэг өөрөө зориулж цаг завж төлөвлөж байгаагүй. Одоо яг үнэндээ бас мэдхгүй чадахгүй юм уу хийж гүйцэтгэх цаг хугацаатаа уралдах. Урд байгаа ажлаа бас нэг үр ашигтай урагшлуулах юм бүх зорилгоор хагас бүтэн сайдэр гэдэг бол бас ажлын л өдрүүч шүү дээ яг үнэндээ бол. Тэгэл одоо энэ ажилдаас чин сэтгэлээсээ яг хандаж ажиллая гэдэг ахаар эргээд энэ олон хүмүүс би л одоо миний таних олон бизнесмен байгаад чин сэтгэлээсээ ажилдаа ханддаг хүмүүс юм бол тэр өөрөө ажил нь өөрсдийнх нь хобби болчихдөг. Тэр ажилласаа өөрсдөө таашаал авдаг болчихдөг. Тэр тэгэл одоо тэрнгүүгээр нэг 2 хоног 3 хоногч далайн эргэж дэрэвдэж чадахгүй шүү дээ. Утсаа унтраагаад шал хутлаа тэгэл. Тэгэл хөдөлгөөнд бас ямар нэгэн экшн, ямар нэгэн үйлдэл, ямар нэгэн юм л хийх гол болохоо гэж байна. Хэр бүлийнхэн да хэдийг битэн цаг гаргаж байна. Оо тоо бас сайн нөхөр сайн аав л гэж боддог шүү дээ. Тэгээ аль алийг амжуулах гал тодорхой хэмжээнд бас гэр бүлтэй цаг зав зарцуулдаг явах. Тэгтээ хайрцангүй их орой гэр бүлтэй болсон юм л дээ. Тийм болохоор бас төдий хүртэл бас эрх чөлөөтэй их тийм цагийн хязгааргүй чөлөөтэй бас ажил бизнест явжсэн. Тэгтээ бол одоо ихнэр гэр бүлтэй байл маш их залхаар цаг гарах хичээдэг. За их баярлалаа. Тантай ярилцахад таатай байлаа. Үзэгчдийн маань хувьд ч гэсэн олон талын маш гайхалтай олон сайхан мэдээллүүдийг авсан болоо гэж бодож байна. Тэгээ тун удахгүй нээлттэй хийх гэж байгаа. За корпорейт чичд бодлын концертын их танхим бас үг талгаа нээж байгаа. Дахин баяр хүргэмээр байна. Баярлалаа.
За их баярлаа. За ингээд үзэгчтэй өнөө өглөө хөтөлбөр хийсэх хугацаанд засварлаж байна. За бид дөнгөө сая корпорат сүлжээ зөвчд бодлын үсгэн байгууллагч Ганболттой хийсэн ярилцлага та бүхэнд хүргэлээ. Ингээд өнөө өглөө хөтөлбөртөө хамт орох үзэгчтэй.